Монгол улсын ерөнхийлөгчийн үндсэн хуульд заасан бүрэн эрхийнхээ хүрээнд тавьсан хоргийг сая одоо манай намын бүлэг яг хуралдаж явах үедээ давхцаж бид мэдээлэл авсан. Гишүүдэд цаасан хэлбэрээр тараагдаагүй ч гэсэн сая бол үндэслэлтэй бол танилцсан. Энд бол тухайн асуудлыг шийдвэрсэн улсын их хурлын шийдвэрийн буюу хэн нэгэн хүнийг огтруулсан эсэх тухайн асуудал нь зөв буруу, сайхан муухай гэдэг асуудлаар бус Монгол улсын үндсэн хуулийг зөрчиж асуудлыг шийдсэн үндсэн хуульд халдсан энэ асуудал дээр хориг тавигдлаа гэж ойлгосон. Тэгэхээр үндсэн хуулийн зөрчил нэгэнт гарсан тодорхой ийм асуудал дээр улсын их хурл дахь намын бүлэг түүнийг хүлээж авахгүй тухай улс төрийн шийдвэр бол гаргаж болохгүй юм байна. Өөрөөр хэлбэл үндсэн хуулийг бид зөрчихгүй юу гэдэг улс төрийн санал хураалт намын бүлэг бол хийж болохгүй юм байна гэж үзсэн. Та бүхэнд ойлгож байгаа. Тийм учраас одоо Монгол улсын үндсэн хуульдаа үнэнч байхаа тангаргалсан ард түмний төлөөлөгчд бид үндсэн хуульдаа үнэнч байх шийдвэр гаргах ийм бүрэн дүрэн ихтгэл төгс байгаа гэдгийг хэлье.